Зараа дадаа шорго бидний өрхөө систем гэдэг юм байна. Тэгээ нь бол дадаа шорго өнгөрсөж байгаа 2 цаг 3 цаг гарангийн өмнө өнгөрөөсөн байгаа үе. Сая төлөвлөлт бидээр хатчихад бол хаашаа төчгөө өнгөрөх. Аста Ибрагим гэнэ үүгээр нэг юм өнгөрөөд жасаа. Тэгээ төсөл бүх юм байна. Яг тийм цагаан нэрус. Асуувал хаа тэгээ эн чинь бас яг төвөс гэнэ сахан манай хайлт байгаа. Яг гол шалтгаан яг Японы эльфи голцоод өнгөрч байгаа. Зөвхөн захын хэд юм бэ? Нэг юм гэсэн л бас. Батан хоргаач. Баяртай. Түр түр хэмээн.